манай залуучууд болохоор зэрэг эрдэнэ дотхойгоо бол дэмжиж байгаа. Яагаад гэвэл бидний жил болгон урлаг соёл болон спорт боловсролын тал дээр анхаарч ажилладаг. Аа үүнээс гэвэл S300 тэгээ сэлэнгэлийг тэгээ бүжгийн тэмцээнүүд болон шинэ жил мөхтэй залуучууд руугаа чиглэсэн ажиллагааныг бидний татна хүмүүс шиг одоо хүлээн авч бид нартай ярилцаж тутамд зөвлөж дандаа зөвөдөг. Ийм учраас бид нар үүнийгээ цааш нь хэрэгжүүлж энэ үйл ажиллагаагаа авч явах тул дэмжнэ. Одоо эрдэнэ дотхойны одоо үйл хэрэгийг одоо энэ чигээр нь хийх гэсэн төлөвлөсөн байсан юм нь одоо энэ жил сонгох юм бол үргэлжлүүлээд одоо олон сайн хийх баха тийм болго доктортой засагчлыг дэмжих нь одоо зөв юм уу гэж би одоо бодож байна. Тэгээд одоо энэ багаар нь дэмжих нь их зөв юм аа гэсэн бодлоо эргөөний одоо газар тариалангийн салбарыг хий даасан салбар болох гэж 1959 онд за дараа нь 76 онд за дараа нь одоо 2008 онд за одоо мөн 2019 онд ингээ 60 жилийн хугацаанд 4 удаа ингээ том аян зохион байгууллаа. За энийг анханаас нь одоо Монгол Ардын нам зохион байгуулж ингэж ирсэн түүхтэй. За энэ аянуудыг цааш нь амжилттай хэрэгжүүлэх юм шаардлага байна. За тэгээд ялангуяа энэ COVID-19-ийн үед хамгийн гол ярьж байгаа нэгт бол хүнсээ өөртөө бэлдэх шаардлагатай болж байна. Дотоод эх орондоо. Хүнсээ бэлдэхийн тулд хамгийн том салбар нь бол яалт чуу газар тариалан. Одоо малын бэлчээр маш их муудж байна, талхалагдж байна, цөлжж байна. Цаашдаа энэ олон бараг 80-90 сая малыг үндсэндээ тарил тэжээлээр хангана. Тийм учраас энэ газар тариалан зөвхөн гурил хүнсний ногоо биш, дээр нь одоо малаа тэжээх шаардлагатай боллоо. Тэгэхээр энэ том зорилтуудыг хэрэгжүүлэх тэр тусмаа Эрдэнэ Ус цайдын засгийн газар үед батлсан 131-р тогтоолыг олон одоо эрчимтэй сайн хэрэгжүүлж, тийм ээ. Цэлэнгэ аймгийг одоо бусад олон аймагуудын сумуудыг одоо газар тариалангийн бүс нутгаар тогтоосон. Тэгээ энийг одоо цааш нь олон амжилттай хэрэгжүүлэх юм шаардлагатай байна. За тэгээд их хурлын гишүүн 29-р ерөнхий Эрдэнэ Уттай энэ Цэлэнгэ аймагт одоо олон жил ингээд энэ газар тариалан Цэлэнгэ аймгийн хөгжлийн төлөө тэр тусмаа Цэлэнгэ аймгийг одоо улсын тэргүүний хашаа хөдөлмөрийн гавьны улаан дугийн болон Сүхбаатарын хотнтай аймаг болох хүртэл ингэж ажиллаж явахт нь бид нэр бас ингэж хамтарч ажиллаж байгаа юм. Тариалангийн хувьд одоо Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Зургал тулгын Эрдэнэ Ут. За мөн нэр дэвшиж байгаа энэ хоёр эмэгтэй одоо дэмжээсэй гэж би одоо нийт одоо сонгогчдод уриалж байна. Энэ бол та бид хөгжиж дэвших хамтын хүч. Монгол улсын төлөө хүчээ нэгтгэе.